Mind Training Australia Монголын уулуурхай салбарын компаниудад зориулсан сургалтын хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. In Mongolia, so how do you see the competence and the significance of training programs? Эдгээр сургалтууд нь салбарын бүтээмж болон менежментийн чанарыг сайжруулахад ямар ач холбогдолтой вэ? Тэглгүй яах вэ? Уулуурхайн компаниудад түгээмэл ажиглагдаг нэг зүйл бол сайн операторуудыг өндөр потенциалтай гэж үнэлээд шууд удирдах албан тушаал дэвшүүлдэг явдал юм. Харин өмнө нэг төрлийн тоног төхөөрөмжийг маш сайн ажилуулдаг байсан бол гинэт баг удирдах, зарим тохиолдолд далд эсвэл ил уурхайн нөхцөлд удирдах шаардлагатай болдог. Ийм үед тухайн хүнд удирдах уур чадвар, манлайлалын чиглэлийн дэмжлэг, сургалт зайлшгүй хэрэгтэй болдог. Бид Монгол болон бусад олон улсын зах зээл дээр яг энэ чиглэлийн сургалтыг олгодог. Өөрөөр хэлбэл хүмүүсийн баг хамт олноо удирдах чадвар, мөн уурхайн тодорхой орчинд ашиглагдаж буй тоног төхөөрөмж, бүс нутгийн эрсдэл, аюулыг илүү сайн ойлгох мэдлэгийг нь нэмэгдүүлдэг. Үүний үр дүнд бид аюулгүй ажиллагаа болон бүтээмж хоёрт хоёуланд нь мэдэгдэхүйц ахиц гарч байгааг харж байна. So we have a number of companies in Mongolia. Монгол улсад уулуурхайн салбарт үйл ажиллагаа явуулдаг олон компани байгаа. Is it the Mongolian market? Манай улсын зах зээлийг та хэрхэн үнэлж байна вэ? Бусад хөгжиж буй орнуудтай харьцуулахад шүү дээ. Бид Монголд ажиллаж байгаадаа үнэхээр их баяртай байдаг. Учир нь энд зөвхөн операторууд төдийгүй удирдах албан тушаалтнууд, мөн дотооддоо сургалт явуулдаг сургагч багш, үнэлгээ хийдэг мэргэжилтнүүдийг хөгжүүлэх маш онцгой боломж байна гэж харж байна. Өөрөөр хэлбэл сургагч багш нарыг өөрсдийг нь сургаж, тэдэнд шаардлагатай арга хэрэгсэл, дэмжлэгийг өгснөөр тухайн уурхай дээр сургалтыг үр дүнтэй хэрэгжүүлэх боломж бүрддэг. Бид баруун Австрали төвтэй компани бөгөөд Австралийн мэргэжлийн сургалтын системийг ашиглан хөгжиж буй зах зээлүүд тэр дундаа уулуурхайн салбарт чанартай сургалт нэвтрүүлэхэд дэмжлэг үзүүлдэг. Would you like to highlight from the company? Сүүлийн үед түншүүлж буй онцлог хамтын ажиллагаанаас сонирхолтой юу? Тэглгүй яах вэ? Бид SMS Mining компанийг онцлмоор байна. Тус компанитай маш нэгт хамтран ажиллаж, Монгол дахь уулуурхайн үйл ажиллагааг чадваржуулах чиглэлд хамтарч байна. Мөн Монголын уулуурхайн салбар даяар ур чадварыг нэмэгдүүлэх олон төсөл хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. Эцэст нь танаас ажиллах хүчний тал дээр асуумаар байна. Эдгээр сургалт нь манай уулуурхайн салбарын ажиллах хүчний хөгжүүл төсөлтийг хэрхэн дэмжих вэ? Мөн салбарт ажиллах хүчийг нэмэгдүүлэх чиглэлд ямар бусад боломж байна гэж та харж байна вэ? Тэгэхээр уулуурхайн салбар чинээр орж иж байгаа хүмүүс заримдаа шаардлагатай ур чадвар, мэдлэг дутмаг байдаг. Мөн хөлбөр эрхлэлтийн өндөр эрсдэлтэй орчинд тооцогддог шүү дээ. Тиймээс эхнээс нь зөв сургалтын тогтолцоо, чадварыг бий болгох нь маш чухал. Дараа нь ажилтнуудыг тогтвортой хадгалах, хөгжүүлэх хэрэгтэй. Ингэснээр тэд оператороос удирдлагын түвшинд дахиж, улмаар менежер хүртэл шатлан өсөх боломж бий болдог. Энэ байдлаар тухайн уурхайд аюулгүй ажиллагаа болон үйлдвэрлэлийн бүтээмжийг хангах чадварлаг, тогтвортой ажиллах хүч бүрддэг. Бид энэ бүх чиглэлд дэмжлэг үзүүлэн ажиллаж байна.